Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Эрт заяа сувгаас мэндчилж байна. За, ингээд өнөөдрийн бичлэг болохоор өмнө бас нэлээд хэдэн хүн асуусан байсан. Тэгээ энэ бичлэг маань хаана байна, олдохгүй байна. Одоо дахиж оруулж өгөөч гэсэн байсан. Тэгээд миний хувьд одоо тэр асуултын хариу биелүүлэхээр өнөөдөр одоо тэр бичлэгийг энэ нэгэд оруулж байна. За, тэгээ магадгүй одоо тэр бичлэгийг үзээгүй хараагүй хүмүүс бас байсан байх. Тэгээ тэр хүмүүстээ зориулаад ч гэсэн одоо ингээд шинээр оруулж байна. Сайн байна уу? Өөрийн дагадаг дасгалын багшийн хэлсэн үгийг орчуулан хүргэж байна. Та ямар хүсэл мөрөөдөлтэй вэ? Олон хүмүүс их мөнгөтэй баян чинэлэг мөн эрүүл энх амьдрахыг хүсдэг. Тэгэхийн тулд бид яах ёстой вэ? Юуны түрүүнд бид хүслээ биелүүлэхийг хүсвэл талархах сэтгэлтэй амьдрах хэрэгтэй. Аль хэдийн хүсэл мөрөөдөл маань биелсэн гэж бодон талархах сэтгэлтэй байх нь зүйтэй. Талархах сэтгэл нь сансар огторгуйн бүтээх хүч чадлыг нээх бүх төрлийн хаалган тохирох түлхүүр бөгөөд миний хязгааргүй далд ухамсарт буй чадварыг хөдөлгөх агуу увидастай юм аа. Зөвхөн талархах зүйл тохиолсноор талархна гэх бус, эхлээд талархах зүйл тохиолдсон байна гэж бодох нь чухал аа. Хүслээ биелүүлснээр талархна гэх бус, аль хэдийн хүсэл маань биелсэн байна гэж төсөөлөх нь сайн. Болсон биелсэн мэт төрүүлээд талархах нь талархах зүйлсийг татаж авчрах үндсэн арга юм аа. Тэрхүү хүсэл биелэх хооронд бодитоор бий болохын өмнө миний сэтгэлийн байдал аль хэдийн хүслээ биелүүлсэн мэт нөхцөл байдлаа хадгалж чадвал хүссэн бүх зүйл бүтэж биелнэ. Одоо ярих яриа маань Жозеф Мёрфи докторын номонд гардаг Бруксийн тухай яриа юм. Брукс нь хүнсний үйлдвэрийн тоног төхөөрөмж үйлдвэрлэдэг компанид ажилладаг байв. Гэвч үйлдвэрийнх нь нөхцөл байдал хэцүүдэж ажилгүй болов. Эдийн засгийн хүндхэн нөхцөл байдалтай байгаа зогсохгүй. Ажилгүй. Тэгээд бас гурван хүүхэдтэй. Сэтгэл нь давчдаж хүнд хэцүүхэн цаг хугацааг өнгөрөөж байлаа. Угийн ажил хичээнгүй тэрээр дахин ажил хайсан боловч тийм амархан ажил олдохгүй байлаа. Ажилгүй байдалтайгаар удах тусам сэтгэл санаа нь тайван бус тэвчихэд хэцүү болов. Нэгэн өдөр тэр талархлын сэтгэлтэй амьдрах, өөрөөр хэлбэл талархлын бясалгалын тухай мэдэх болж өдөр бүр талархлын бясалгал хийхээр шийдлээ. Тэр өдөр бүр талархлын бясалгал хийж баярлалаа гэх батламж үгийг байнга хэлдэг боллоо. Сэтгэлийн бүхий л зовнил түгшүүрээсээ ангижирч өглөө орой бүр 5 минут талархлаа илэрхийлж эхэллээ. Түүний амнаас үргэлж баярлалаа гэдэг үг урсан гардаг болов. Эхэндээ хэцүү нөхцөл байдалтай байсан учраас баярлалаа гэдэг үг нэг их сайн гарч өгөхгүй байсан ч тасралтгүйгээр талархах зүйлсийг бичээд хэлдэг боллоо. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Харж чаддагтаа баяртай байна. Харж чаддагтаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Ийнхүү талархлын бясалгал хийснээр түүний талархлын сэтгэл улам бүр хөгжиж байлаа. Улмаар талархлын мэдрэмж түүний сэтгэлийг удирдах болов. Тэр өөрийн сэтгэлийг өөрчилж эхэллээ. Дутуу байна, хэцүү байна гэх сэтгэлээ урсган явуулж аль хэдийн элбэг баян болсон мэтээр өөрийгөө төсөөлж түүндээ талархалтай амьдрахаар хичээж эхэллээ. Тэр өөртөө ийнхүү хэлдэг болов. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Тэрээр Брукс талархлын сэтгэлээр дүүрэн болж талархлын бясалгал хийж эхэллээ. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Ийнхүү өглөө ороодоо 5 минут батламж үгийг хэлж залбирангаа бясалгал хийсэн чинь бодитоор талархах зүйлсүүд түүний амьдралд ар араасаа тохиолдож эхэллээ. Тэр энэхүү талархах сэтгэл нь сансар огторгуйг ч хөдөлгөж чадахаар агуу их хүчтэй гэдэгт бат итгэлтэй байлаа. Өдөр хоног өнгөрөх тусам үнэхээр талархмаар зүйлсүүд өдөр бүр тохиолдох болов. Тэр талархлын бясалгал хийгээд 100 өдөр орчим болох үед 20 жилийн өмнөөс түүнийг сайн мэддэг, тусалдаг байсан ажил жуулчдын компанийн танил нь утсаар ярьлаа. Танил нь түүний хөдөлмөрч үнэн шударга сэтгэлээ мэддэг байсан болохоор Брукст ажлын санал тавьж хангалттай хүрэлцүүлж хэмжээний урьдчилгаа мөнгө өгөөд зогсохгүй. Өөрийн компанид судалгааны ажилд томилон ажиллуулж идэвхтэйгээр түүнийг дэмжин тусалж байлаа. Түүнээс хойш Брукс талархлын 5 минутын бясалгалаа үргэлжлүүлэн хийсээр байв. Түүний талархлын сэтгэл, талархлын бясалгал нь улам бүр үнэн сэтгэлээс нь урсан гардаг болов. Тэрээр одоо Брукс тухайн байгууллагынхаа дэд захирал нь болсон. Талархлын сэтгэл, үнэн шударга шинж, ажилсаг байдал нь бидэнд гайхамшиг дуудан авчирч хүсэл мөрөөдлөө биелүүлэх үндэс нь болдог. Чин сэтгэлээсээ талархлын зүрх сэтгэлтэй байж өдөр бүр талархлаа илэрхийлж байвал төсөөлөөч үгүй байсан гайхамшигт хормууд хэзээ нэгэн цагт таны амьдралын хаалгыг тогшин орж ирнэ. Талархлын сэтгэл, ажилсаг хичээнгүй байдал, үнэн шударга зан чанар нь сансар огторгуйн агуу их энергийг хөдөлгөж хүсэл мөрөөдлийг биелүүлэх ид шидийн түлхүүр нь болдог. Одоо хийх гэж буй талархлын бясалгалыг та өөрөө хэлж байна. Хийж байна гэж бодоод үгээрээ юм уу сэтгэлээрээ хамт хийж болно. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Харж чаддагтаа баяртай байна. Харж чаддагтаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Өдөр бүр их эд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр их эд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Харж чаддагтаа баяртай байна. Харж чаддагтаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Өдөр бүр их эд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр их эд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Харж чаддагтаа баяртай байна. Харж чаддагтаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Өдөр бүр ихэд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр ихэд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Харж чаддагтаа баяртай байна. Харж чаддагтаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Өдөр бүр их эд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр их эд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Харж чаддагтаа баяртай байна. Харж чаддагтаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Өдөр бүр их эд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр их эд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Харж чаддагтаа баяртай байна. Харж чаддагтаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Өдөр бүр их эд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр их эд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Харж чаддагтаа баяртай байна. Харж чаддагтаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа. Талархаж байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Өдөр бүр их эд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр их эд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Харж чаддагтаа баяртай байна. Харж чаддагтаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Өдөр бүр их эд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр их эд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьдарч байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Амьсгалж байгаадаа талархаж байна. Харж чаддагтаа баяртай байна. Харж чаддагтаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Хөдөлж байгаадаа баяртай байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Идэх хоол ундтай байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Унтаж амрах гэртэй байгаадаа талархаж байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн элбэг баян болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн амгалан тайван болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн сэтгэл дүүрэн болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Би аль хэдийн энх амгалан болсон байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Элбэг баян амьдралдаа талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Их эд баялагтай өөртөө талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Би аль хэдийн бүх зүйлийг эзэмшсэндээ талархаж байна. Өдөр бүр их эд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр их эд баялаг над руу ирж байгаад талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Өдөр бүр элбэг хангалуун болж байгаадаа талархаж байна. Иш заяа сувагтай хамт байсан танд баярлалаа. Та хараахан бүртгүүлээгүй байгаа бол Subscribe-ыг дарж бүртгүүлнэ үү? Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь share хийж түгээнэ үү? Баярлалаа.